За, сайн байцгаана уу? Энэ хөвчлийг үзэж байгаа та бүхэндээ өглөө өдрөөрөө минь. Сэтгэл санаа сайхан байна шүү. Жохон тааруу байсан. Гэхдээ ингээд гоё дээрсч гисэн. Одоо Мика ажиллаж байгаа эсгийг шалгачих. Гал тариг хөдөлгөөд ер нь 40 минут хэрэгтэй хугацаа үлдсэн байна. Тэгэхээр би ядаж нэг 20 минут ярьж болно гэж бодож байна. Залгасан уу? Сэрсэн үү? Шууд тэгнэ. Сэрсэн яг буух гал бэлдээл байж байна гэсэн чинь. За ирж байгааг нь харчлаа гинэ. Сүлдээс хоёр дахь шүү. Бэнэ. Өнгөрөө явчлаа. Ямар гоё юм бэ? Ингээд хэрчдэг юм байж. Өчтөр уйлж мөйлөл амар сэрхий бөө юм болол явж явчихсан тийм. Энэ манай найз намайг олохгүй байна та. Тэр хаад нүүр мөрөө бодц ирсэн. Хүй хайж чаа. Өөрөө 4 цагт хайж чаа. Харин тэгээ. Чи бүрээс янзын бэлдсэн юм шүү дээ. Нэг талаас тач. Ингээд гэрчдэг юм байж тээ. Ямар гоё юм бэ. Би бүр чамаар нүрээ бодоод л гэж хэлсэн тээ. Асас. Өөрөөсөө энэ ачаач ерөөсөө л бодог л байл. Цагаагаар бас Үнэ. Тэгээд би За тухтай л явахаас хойш гэж таа. Ямар би энийг өөрөөд энд ирэх гэж байгаа шиг гэдэг. Нийс нэг байх гэсэн нэг юм өөрийн дөрөв тасч нүүр амаагүй. Ямар юм бэ? Ихтэй үнд тасч. Нөхөр сөөдрөө ёо. Нүүрэ бод. За наад авшаа. Аль машин бэ? Хай, аргалтай ийхүү одоо 2 жил, 3 жилийн дараа уулзч байгаа юм уу да? 3 жилийн юм уу? Одоо ингээ хуучин бичлэгнүүд шууд ардаас нь явна заяа. Санаа нэггүй юм болчихлоо. Хүн хэмнэлд орсон бай. Яа, намайг харангуудаа чи амар турчиж мурчиж гээд тэгээ би тэгсэн чи би улам таргалаа л байгаа гэж. Чи энэ ч гэсэн дэвшгүй заа. Ачаар яа. Манайх хөөе манайхаа moist aft engineer гэж байдаг юм. Байхгүй хаа.
Мөст байгаа хоо. Мүйс юм уу? Мөст бол байгаа шүү. Мөст л байгаа. Мүйс гэсэн авчин нэлж гэж. Хэн? Тэг тавг нь болгоч. Тийм үгүй. Шүтээс штэ. Шүтээс гэсэн. Оо шүтээс штэ. Тэг тавг нь болгоод уу? Тийм шүтээс. Ярьж борж явдаг гар юм шүү. Яаж тогтоох вэ? Тэр тавуулгууд нээс энэ гажис орчихсон штэ. Тэр чинь шүтээс. Тэр бас шүтээс нөгөө шүтээс. Хоёр шүтээс. Нөгөө тийм мүйс гэж. Мөс шүү. Мүйс. Би селфиний гартаа л болмоор байна. Ингээд намайг дэмждэг үздэг. Ингээд октод минь ээ. Би ингээд селфиний гартаа болмоор байна. Ав түмнүүдэл гуйдаа. Зүг байна. Ингээд би ингээд хичнээн юм хиймээр байгаа ч гэсэн болохгүй байгаа байхгүй юу? Тийм учраас миний данс 58-тай 22. Аа юу мөнгө сэтгэл санаа авмаар. Нүүр авах юм. Харагч байгаа сте одоо ингээд нүд мүдэн ингээд улааж дэлээ гол ингээд оюутны амьдрал. Оюутны бараа амьдрал. Чи багшлаар зүгтээ зовоод багшвал. Чи зовоохгүй юм заахгүй шүү дээ. Амьдрал яриа. Оо багш тэгэж үлсөө. Гүн чи заах хичээлээ зааш дэмжтөө тэгж аим. Энэ бүрээс амар юм болон заяо. Тэгтээ өглөө нарсан үйлээ. Маргааш хичээлээ яах вэ багш нь? Тийм л юм санаа зовно. Багш нь хөтөлбөрөө боловсруулаагүй яах вэ гэсэн. Тэгсэн мөрлө боловсруулаа суугаад байгаа. Гэтэ 10 жилийн хөтөлбөр боловсруулж чаддгүй гэсэн тийм. Бач хөтөлбөрөө зарнаа. За тийм учраас хөтөлбөр авахыг хүсэлтэй байж байвал ингээ манай хүн доор хаягаар бичээрэй. Хүйн амьдрал чи яаж амьдрал вэ? Миний зөмнөх үе гэж шууд яа. Зодвол сая орсгой. Энэ хотоос хэдэн километр ер нь? 447-ос. Тэгж гайгүй биш үү? Гэтэ тэгээд ойрхон мөртлөө тэгээд юу болсон. Вагон тэгээд Тийм угаасаа нөгөө нэг юу гараа удаан л та. Хэвээ янзын харагдаж шин. Од бүдөө ойлоо зүгээ явуулнаа. шүрээ нэрээ баларсан тий. Гэтэ яг ирэх боломжууд ер нь цаачин байсан. Тэр шууд ингээ нөө юунаас өмнө надтай бас ингээд холбогдох төр боломжтой чи яагаад ч мэдгүй тийм нэгсэн юм саад байсан. Харсан юм шүү. Янтан байгаад тах шиг. Тэгээд гисэн чи харав. Гэртээ ганцаараа яагаад хийж гүрэл гэж юм гэсэн. Гоё юм. Борцон хүндий гоё. Болчихсон шүү дээ би. Утгацсан. Би өөрийгөө утгаж нэгийг утгахгүй өргөчвөл гэж. Борцон бүр юу? Зүүн баян гэж. Зүүн баяа? Цавхан. Тасбар нанга, мөнгө нанга. Үгүй зүгээр зүүн баян. Өглөөний минь Зүүн баян гэж. Ой, нар бүр гэнт бүр амар мандаад ах юм.
Яа, бүр энэ бол бас яаж уртыг харуулмаар юм бэ? Энд тавьчих уу? Шумуул байна уу? Мэдгүй байгаа л бах та одоо. Таны хөлтөөс юм ч яа. Бас төлөгцөн. Наран төлөгдөг цаашаа. Бас баха. Гараа хоо хэрэгтэй юм шиг. Энэ гоё дээр тавьчих. Энэ чи тийм юм. Юугаа дуу уцаараа чи Ямар утсаараа? би дуу тавьчихсан биш тэг хийхээрээ кофе. Би дуу тавьяа гүшнэз. Үгүй би зүгээр тавья гэж хөргөлсөн. Чи энэ талд суучих. Гоё Нарны гэрэл шүү дээ. Тэг хамт орох юм. Чи ормоор байвал орохгүй бол би зүгээр шүү талал тавьж л та. Сууд. За, ингээ. Чи эхэлжээ зөө өөр дээрээ. Би хүмүүсийн зэрлэг зулаагаад ирэх юм. Тийм зэрлэг байна. Одоо нарны тус. За, наша гэлцэн. Штай шүү. Болно дөө. Бүхэн болно дөө. Манай энэ хүүхдүүд миний стори үзэж манай дөхөө чухтаа өмсөлтөө гэж. Хөөе, сайн шанд хот гэх юм уу? Сайн шанд сум гэх юм уу? За. За.
За сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэж байгаа та бүхэндээ өглөө өдөр орой минь би ингээд Дорногов аймгийн төвд ирчихсэн байна. Тэгээд өчтөр орой 8-ын галт тэргэнд суугаад өглөө 4 өнгөрж яхад буугаад тэгээд найзандаа ирээд тэгээд хамрын хийд явсан байгаа. Дахин төрсөн. Тэгээд бүр тэ Монголд байхгүй ингээ хамгийн одоо тэ том энергийн төв дээр очиж энерги авсан байгаа. Тэгээд гайхалтай жижиг аяллыг эхлүүлээд хийгээд явж гин. Тэгээ маргааш болохоор өдрийн 1 цагт автобусаар буцна. Галт тэргээр буцах гэсэн чинь галт тэрэг маань дүүрчихсэн байсан суудлаа. Тийм учраас автобусаар явах оролцсон байгаа. Үнэхээр яг юм хэлэх үг олдохгүй нөх юм уу? Ингээд яг байгалийнхын сайхан энэ уудам талыг хараад тэгээ нэг тийм үгээр хэлшгүй сайхан байна. Гоё байна. Өглөө хамрын хийд рүү яваад тэгээд очоод ингээл яг газруудыг үзээл явж байхдаа ингээ хүслээ шивнж байхдаа үлэмжийн чанар би дуулж чадахгүй ч гэсэн ингээд тэ амандаа ингээд тэ ингээд баг зэрэг аялж байхдаа хүртэл ингээд яг юм нулимс сэлгнээд ингээд ийм дотор ингээд тэ ингээд тэр мэдрэмжүүд нь үнэхээр ингээд гоё ясан, содон байсан. Тэгээд өөрөө өөртөө баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ бас найздаа баярлаа гэж хэлмээр байна. Ерөөсөө энэ одоо жижиг аялал нь за 7 хоногийн дараа ч юм уу сарын дараа би ингээд энд ирнэ гэж ерөөсөө төлөвлөөгүй. Найзтайгаа шууд ярьж яснаа. Өнөөрөө чи суучаад гэхэлээ. За өнөөрөө би ягаа суучих болохгүй гэж тэгэл шууд тэгээд оройн суучаад тэгээд шууд маргааш нэрээд явчихсан байгаа. Гэтэ яг хуу ер нь жилийн өмнө миний дотор бас байжээс аахгүй юу. Ингээд яг жилийн өмнө болохоор за би нэг тэ найз дээр очичоод тэг газар үзчихэд ирээ да гэж бодож ирсэн ч гэсэн тухайн үед ингээд боломж нөхцөл нь яг ингээд бүрдээгүй байдгийм. Тэгээд жилийн дараа ирлээ сайхан байна. Нэг тийм дахин нэгэн хүслээ биелүүлчихсэн юм шиг санагдаж байна. Тэгээд та бүхэндээ бас санаж хэлэхэд бас над шиг хүн байж магадгүй штэ. Ингээд зуны амралтаар ингээд ажиллаж байгаа ч юм уу, цаг ажил хийж байгаа. Ингээд яг бусад хүмүүс алаа явж хахад яг ингээд ганцаараа үлдсэн юм шиг, ганцаараа ингээд яг хичээгээд байгаа юм шиг ч юм уу ингээд санагдаж байгаа хүн байх юм бол ингээд заавал урт хугацаагаар биш ч юм уу. Ингээд ийм жижиг аяллуудыг хийж үзээрэй гэж хэлмээр байна. Би бас аль болох нөгөө нэг цагийн ажиллаа хийж байгаа. Тэгээд хийх шаардлагатай гэж өөрөө ингээд харж байгаа. Яг тийм байгаа нөхцөлд ингээд өөрийгөө бас жоохон ч гэсэн энэ зуны амралч үү дээ гэж мэдрүүлэхийн тулд ингээл хаяа ууланд гарах ч юм уу ингээд манай ажил чинь нөгөө шууд хуваараа өөрөөсөө зохио явах боломжтой учраас заримдаа ингээд ядарсан үедээ зүгээр л энэ зуны амралт юм чим энэ өдөр амарч ч юм уу тэгээд яг өөрөөсөө тэгж хандж байгаа. Тийм болохоор ингээд хэрвээ ингээд хуваарчин тэгээд хийх боломж гарах юм бол та нар ч гэсэн өөртөө тэгж хандаасаа гэж би хүсэж байна. Тэгээд үнийг гадаадаас үзэж байгаа хүн байх юм бол би та бүхэндээ ингээд энэ хүү бичлэгээрээ энерги явуулж гин, эрч хүчийг явуулж гин, сайн сайхан бүхнийг илгээхийг хүсэж гин гэж хэлмээр байна. За тэгээд энэ богинохон тэмдэглэлтэй минь хамт байсан та нартай баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. За ер нь бол энэ нөгөө интро дээр хамгийн түрүүнд гарах 5 секундын хэсэг шүү заяа. Тэгэхээр хоёулаа тэр нэлээд холоос авахд ирээ заяа. Эсвэл ашаага хүй. Холоос өмсчихсэн. Хүүч энийг ингээ. За тэгээ заяа. Наашраа хөөе. Шим байхгүй дээ. Байхгүй. 없어요. 없어드립니다. гэсэн юм шүү дээ. Гэртээ байнг багтаа.
Өглөөний мэнд би дөнгөж сая сэрээ ер нь бол нүүд дөнгөж нээгдээд тэгэл яж байна. Өстө сайхан амарлаа. Өчтөрчин за 10 цагаас галт тэргэнд унтчихаад тэгээд 3 цаг гээд найзтайгаа уцаар яриад тэгээд нөгөө 4:20-д чи ингээд ер нь бол өөрөө ингээд буух хэрэгтэй шүү. Тэгээд ихлээр ингээд яг цагаа баримжаалаад юу ягаарай анзаарахтай байгаарай гэж хэлээд тэгээд тэрнээс хойш нэр нь тийштэй яг уус тэрийг мэдээд ингээд сэргэлүүд тавьсан ч гэсэн улам ингээд сэргэлзээд тэгэл ер нь 3 цагаас хойш ер нь дигдэг байжгаад тэгээд шууд өглөө нь 4:20-оос буугаад тэгэл найзтайгаа уулзаад тэг хамрын хийд рүү яваад тэгээд буцаж ирээд найзтайгаа цагийг өнгөрүүлээд нэг өнгөрөөж гэрт нь орж ирсэн баха. Тэгээд унтаад тэ одоо сэрж байна. Тий. За хамрын нүрээ. За тэгэхээр яах юм? Хүслээ хийлээд хамрын нүрх юм уу? Тэр дээшээ хүрсэн юм байна тий. No. Идэдгээс баяш нэмээд. Олон автобус бол тэгж хоол цайны газар зогсдгүй байх. Зөө. Доктор дэш навч болж болно те. Зүг шүү наач өгөх дээрээ. За тэгвэл барьж юм аа. Чуугаа авч. Замдаа түр зогсож ийн тэгээд нөө болох гол буугаад ирлээ. Замдаа би энэ номыг уншаа явж байгаа байхгүй юу? Тэгээд эзэхлээ. Хэд өдрийн өмнө эхлүүлсэн. Тэг яг нэг уншилтаар дуусгахчиж болох байгаа ч гэсэн миний сэтгэлийн тэнхээ хүрэхгүй байгаа. Тэгээс уйлж дуулаад уншиж байгаа. Тэгээ сая замдаа явж байхдаа уншиж байхдаа ингээд уйлаад тэгээд яг ингээд миний игнэний эсрэг талын игнэнд сууж байгаа ингээ хүү намайг ингээ бас анзаарж байгаа байхгүй. Тэгээд энэ нэг чи яагаад ном уншаад уйлаад байгаа юм бол тол гэж бодож байгаа. Тэгээд яагаад ном маань дуусах гэдэг бүр ингээ юм дуусамааргүй нэг тийм бас мэдрэмж төрөөд байгаа. Би ч санагдаж байна. Энэ номыг уншаагүй хүн байх юм бол уншиж үзээсэй гэж би хүсэж байна. Гэхдээ ер нь ихэнх нь сошиалаас ер нь бол харсан байгаа. Тэгээд уншаа яаж байгаа, уншина гэж бодсон байгаа. Тэгээд уншаарай гэж хэлмээр байна.
говь сүмбэртэй ирсэн байна. Чойр гинэ. Тэгээ энд ингээ хоол идээд тэгээд 8 гээд хот орно гэж юм. Би харин ийшээ ирэхдээ ингээд авчирсан хугацаа жоохон ойлгоогүй нэг. Ямар ч байсан дээл авах хэрэгтэй гэдэг дээл бол авсан байгаа. Тэгээд шорт юусоо авчираагүй байсан. Тэгээ бод тэрийгээ бас ойлгоогүй заа. Йоо, юу гэсэн юм бэ? Яагаад би шорт авчираагүй юм бэ? Тэгээд ер нь нааша юугаар ирэхдээ галт тэргээр ирэхдээ 1 хоног гэж бодож ирсэн. Үгүй 1 хоног биш ээ. Бүр ирчлээ. За. Нааша ирэхдээ болохоор би өглөө 4 цагаас энд бууж байгаа байхгүй юу? Дорндод гинэ ёо. За. Өглөө би 4 цагаас дорн говьд буух байхгүй юу? Тэгээд хамрын хийдийг найзтайгаа үзчихэд би оройн 8 автобусанд суучна гэж ер нь бол бодож ирсэн. Оройн 8 ч гэжтэй замарсан нэг оройны чиглэлтэй автобусын заяа шөнийн 1 их байсан оройны хийдийгч билээ дээ. Тэгэж суuna гэж бодож байсан учраас би ч ер нь хонохоргүй байгааз. Тэгээд ер нь нэг өдрөл болоод явна гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэгээд за ямар ч байсан хамрын хийд орох байгаа хүн байна. Дээл авах нь бол ойлгомжтой байна гэж за дээл авлаа. Тэгээд ингээд нэг өдөр бүр хонохчгүй хүн байж одоо хитэн солих хувцаар яах вэ гэж бодоод тэгээд за ядаж нэг өмд авъя гэж джинс өмд тэгээд ээжийн улаан цамцыг өмсөөд тэгээд энэ саарал цамцаа аваад тэгээд угаас нэг пүүдтэйгэл гарч ирсэн. Тэгээд тэгсэн чинь би ингээд нэг миг хонцсон чинь бүр ингээд би ингээд өмсөх хувцас авчрах байсан байж таа. Тэгээд унтлагын вагонд явсан чинь би ингээд шортой авчраагүйгаа ингээд бас байсан байхгүй юу. Би ч ингээд унтлагын вагонд явж байгаа хүн байна. Бас шортой байх хэрэгтэй байсан байна гэж бодож бодоод. Айгу халуун байсан заяа. Бүр үнэхээр халуун байсан. Тэгээд би ингээд джинс өмддөг за. Тэгэл хүмүүсээс холдож ярьчвал амар санагдаад иш алхачихлаа. Одоо ч надад өөр ярих юм байхгүй нөө. Тэгэл одоо очиод ажиллаа хий. Бариагаа хий. Тэгээд халуун явдаа яваад халуун яваагийн 20 орол үлдсэн байгаа. Тэрийгээ дуусгая. Тэгээд 8 сар гартал ажиллаж агаад. Тэгээд нэг ирээ явах бах, нэг хөвсгөл явах бах. Тэгээд одоо амьдарч байгаа газраасаа нүүх бах. Тэгээд дахиад нэг жил суурь амьдрах газар руу орох бах. Гэтэ тэр газараа би яг тодорхой болгож шийдэгөөл байна. Тэгээд өчиг нь олдох байх гэж бодож байна. Тэгээд болсон дөө. Болдог шүү. Болгоо шүү. Би өсний нэлээд хэдий эрзэнтэй ирсэн. Тэгсэн чинь өснийхээ эрзэнүүдийг олдгоо ингээ халааснуудаа хийсэн ингээд яг хаана нэснээ бас сандгоо. Тэгээд миний ус шилэн үзүү дараад тийм ингээ халууцаад тэн дээрээ жоохон түүртээд 4,5 зүгч зүгээр. Тэгээ хавчаар уулын би нэг хавчаар зүгэлсэн чи бас ингээд өрөөнөөс олохгүй л юм. Тэгээд очиод бас жоохон тухтай хайж үзлээс. Эндээс зүгээр хавчаар авчаа дөө. За бараг юм л юм байна дөө. Гэтэ яг ингээд зам дугаасаа нэг гэж Сонголт Монгол. Хавчаар окей. За энийг ээшэндээ авахгүй бол мартаад гарч магадгүй тооцоогоо ихгүй. За. Би зарим гэдэг гэж бодсон. Сая 5 сар төгсгөл явлаа. 5 сар төгсгөл явсан баг те. Тэгээд тэр үедээ болохоор би бас жинс авч явж чадаагүй хаа. Би яалаа.
бодит байдал дээр юм. Тэгж амар огцом чаш. Амьдрал юм лээ.